За сайн байна уу? Лекц 8-ыг тайлбарлах болно. За лекц 8-аар MPLS Layer 3 VPN-ийн тухай дурднаа. За MPLS Layer 3 VPN гэдэг нь OSI загварын network давхаргын Layer 3 түвшинд ажилладаг. За тэгэхээр VPN үйлчилгээ үзүүлэгчийн одоо байгаа олон нийтийн интернетийн сүлжээнд холбогдсон хэд хэдэн сайтуудаас бүрддэг. Энэ сайтууд нь чиглүүлэлтийн нийтлэг мэдээллийг хуваалцдаг бөгөөд сайтуудын холболтыг бодлогод тулгуурлан удирддаг. За тэгэхээр өнөөдөр бүгд хамтд MPLS Layer 3 VPN яаж хэрэгждэг талаар тайлбарлая. Layer 3-ийн VPN нь болохоор RFC-ийн 2547 гэсэн тодорхойлолтоор тодорхойлогддог. За энэ тодорхойлолтод одоо юу дүрддэг вэ гэхээр ерөнхийдөө холболтын хяналтыг бодлогод тулгуурлан одоо хийгддгээ гэдэг дурдсан байж байгаа. За энэ одоо процессыг BGP MPLS VPN гэж нэрлэдэг. За яагаад BGP гэж нэрлэж байна вэ гэхээр одоо провайдер сүлжээ маань өөрөө Pikman шугамыг ашигладаг. За тэр Pikman шугам дотор VPN үйлчилгээг авснараа алсад байгаа сайтуудыг BGP протоколын тусламжтайгаар VPN шашгах одоо ашиглан дамжуулж байгаа учраас BGP MPLS VPN гэж нэрлэж байна тийм ээ. За MPLS нь мөн VPN-ийн одоо трафикийн урсгалыг алсын сайт руу дамжуулдаг энэ процесс. Ийм учраас одоо Layer 3-ийн VPN-ийг BGP MPLS VPN гэж нэрлэдэг. За MPLS VPN үйлчилгээг ашиглан MPLS тохируулсан суурь сүлжээгээр хэрэглэгчдийн сүлжээг холбох боломжтой болж байна. Өөрөөр хэлбэл MPLS суурь сүлжээгээр VPN хэрэглэгчдийн хооронд замчлалын мэдээлэл болон өгөгдлийг зөөх боломжийг олгож байгаа технологийг MPLS VPN технологи гэж нэрлэж байна. Төрөөчийн хичээлдэр хэлсэн тухай тодорхой үтсэн байж байгаа. Тэгэхээр IP сүлжээний сул тал MPLS сүлжээний давуу талыг ашиглан VPN үүсгэхэд сүлжээ томорхын хэрээр VPN-ийг зохион байгуулалт нэлээд хүндрэлтэй. За үүсгэсэн түнэл бүрийн хувьд танилт шифрлт хийгддэг. VPN болгоны хувьд бодлого хэрэгжүүлэх боломж байдаг. За тэгвэл MPLS VPN-ийн хувьд харилцан холбогдсон сүлжээ үүсгэх төвхтэй шинэ mesh холболттой учраас за VPN-ийн трафик тусдаа замчлалын протокол зөөж өгдөг. За VPN version 4 хэрэгжил дээр үндэслэн VPN болгоны ачааллыг удирдах процесс явагддаг. За VPN болгоны хувьд гос хэрэгжүүлэх боломжтой. За танилт шифрлт хийх боломжтой. Тухайн нэг VRF хүснэгт болгоны хувьд шифрлт хийх боломжтой гэдэг. Тэгэхээр MPLS VPN технологиг одоо бий болгохын сүлжээ нь асар их ачаал бүтэлтэй юм а гэдэг энэ дээр хайрцуулан гаргажээ. За MPLS VPN сүлжээнд ямар ямар бүтэхүүн эсвэл багтдаг юм бэ гэдэг дараах зургаас харъя. За хэрэглэгчийн сүлжээ гэж хэрэглэгчийн удирдлагын бүсэд хамаарагдана customer network гэдэг. Customer network эдгээр манд бүгдээрээ нэг customer network гэдэг. Seattle, New York, Chicago гэсэн нэг хэрэглэгчийн сүлжээ байна. За энэ дотор нь CE router гэж байна. CE router маань хилээс үйлчлэгээ үзүүлэгчийн сүлжээ рүү шууд холбогдсон хэрэглэгчийн router-ыг CE router гэж байна. А тэгэхээр бид нэр MPLS VPN-ийг зохион байгуулахад нэг их нэр томьёонууд гарч ирэн дээ. За CE router-тэй холбогдсон сүлжээг customer буюу хэрэглэгчийн сүлжээ гэж нэрлэж байна. Хэрэглэгчийн сүлжээг цааш нь MPLS үйлчлэгээ үзүүлэгчийн сүлжээ рүү холбож байгаа router-ыг CE router гэж нэрлэж байна. За дараагийн үг харъя. Үйлчлэгээ үзүүлэгчийн сүлжээ гэдэг нь үйлчлэгээ үзүүлэгч тал хариуцна. Хэрэглэгчийн сүлжээний өгөгдлийг зөөж байгаа сүлжээг ачих. Энэ маань болохоор provider network. А provider network маань бүгдээрээ P router руу толбогдоод P router нь CE router руу холбогдчих. За ингэж холбогдохдоо энэ хооронд дандаа VPN түнелийг ашиглах. P router маань ямар өгөхтэй вэ? Хит хит CE router руу холбосон үйлчлэгээ үзүүлэгчийн хэлийн зааг дээр орших router-ыг PE router гэж нэрлэдэг. Тэгвэл P router энэ дотор байрлаж байгаа рутеруудыг peer router. MPLS layer 3 VPN layer 2 VPN-ээс илүү P чиглүүлэгчтэй. PE чиглүүлэгчдэр илүү их хичээ шаарддаг. Учир нь layer 3 VPN-ийн
хэрэглэгчийн сайтууд дээр хэсүүлжний трафик удирдахад илүү том одоо чиглүүлэлтийн хүснэгтийг үүсгэж байна. Их хаяг дээр үндслэн PE чиглүүлэгч нь маршрутын сурталчилгааг шүүж зохих ERP хүснэгтэнд импортлдог. За үйлчлэгээ үзүүлэгч энэ router нь PE router нь OSPF-а LTP протоколыг PE router-уудын хооронд ашиглаж байдаг. Тэгэхээр OSPF-ийн хувьд үйлчлэгээ үзүүлэгч router-ийн интерфейс PE router-уудыг холбох тусгай зориултын loopback интерфейсийг үүсгэж байдаг. PE router-ийн хувьд loopback интерфейс нь пассив гоорын энэ OSPF хяналтын пункт руу пакетийг илгээж чадахгүй болдог. Энэ үйлчлэгээ үзүүлэгчийн router дотор та үйлчлэгийн протоколууд ажиллана. GP, OSPF, IS, IS, мөн MPLS протокол ажиллаж байгаа. За MPLS дээр суурилсан PE-ийг бий болох дөрвөн үндсэн технологи байдаг. За нэгдүгээр нь BGP протокол байна тийм ээ. Malt protocol BGP гэсэн үг. За Malt protocol BGP нь CE-ийн router-ийн мэдээллийг PE руу дамжуулж байдаг үндсэн үүрэгтэй. За тэгвэл Malt protocol BGP-ийн гадаад холболтын чиглүүлэлтийг PE-ийн дээр суурилан шүүж чиглүүлдэг. Тэлээс нь PE руу үйлчилгээ үзүүлэгчийн бэкбон шугамар пакетийг форвардын дамжуулж байдаг. PE router болгон VRF хүснэгт тулгуурлан олон тооны VPN үүсгэн чиглүүлэлтийг форвардын дамжуулдаг. Тэгэхээр ерөөсөө MPLS VPN маань энэ дөрвөн зарчмаар ажиллана гэсэн. MPLS дээр суурилсан VPN олон хэрэглэгчдийн хоорондох IP хаягийн орон зайд тулгуурлан хэрэглэгч бүрийн трафикийг тусгаарлан дамжуулж байгаа онцлог байна. C router-ийн үүргийг одоо энэ дээр тавьж танилцуулъя. Шууд хэрэглэгчтэй холбогдсон router байж байгаа. C router лөө хизээч шошготой пакет дамжихгүй. Тиймээс энэ router уламжлалт IP багсыг зөөдөг. Тиймээс C router дээр ямар нэгэн үйлчилгээ үзүүлэгчийн MPLS VPN сүлжээнд холбогдохын тулд MPLS-тэй хамааралтай тохиргоо хийх шаардлагагүй. PE router MPLS VPN-ийн баг бүх тохиргоо энэ дээр ийдэн. PE router-ийн хамгийн эхний ажил бол олон хэрэглэгчийн трафикийг тусгаарлах явдал байж. Үүнийг хэрэгжүүлэхийн тулд PE router хэрэглэгч бүрт зориулж тусдан замчлалын хүснэгт үүсгэдэг. Ингэснээр хэрэглэгч бүрт зориулаад тус тусдаа router ажиллаж байгаа юм шиг ажилладаг. PE router гэдэг нь provider network тогтоох өдрүүдийг PE router гэж нэрлэж байгаа. PE router-ууд global routing table дээр үндэслэн үүсэх тошрогын хүснэгтээр үндэслэн PE router-уудын хооронд өгөгдлийн замчлалыг хийдэг. Дундын router-уудад зөөгдөж байгаа трафик нь VPN-ийн хэрэглэгчийн өгөгдөл, замын мэдээлэл эсвэл энгийн хэрэглэгчийн өгөгдөл байна уу гэдэг нь огт хамаагүй шошго дээр үндэслэн замчлалыг хийдэг. Үйлчилгээчл төр бид нар үзчихсэн энэ провайдер үйлчилгээ үзүүлж байгаа энэ MPLS үйлчилгээн дээр PE router дээр шошго нэмээд PE router хооронд swap явагдаад за төгсгөлийн PE router дээр шошгыг авчрах процесс явагддаг гэж ярьжсэн. VPN-ийн өгөгдөл VPN-ийн замын мэдээлэл гэдэг зөвхөн PE router-ийн жишэж тохирох арга хэмжээг аван PE router лөө өнгөлж байна. А тэгвэл virtual router-ийн forwarding table үүсээд. За энэ VRP table ашигласнаар хэрэглэгчийн трафикийг MPLS сүлжээнд бүрэн тусгаарлаж чадчих. VRP нь хэрэглэгчийн CE router лөө холбогдсон ажиллаж байгаа тусдаа router мэтээр ажилладаг. VRP нь тодорхой нэг VPN-ийн бүх замуудыг агуулсан global routing table-тэй байдаг. Мөн VRP нь VRP-д зориулсан CEF forwarding table-тэй VRF-ийн хэсэг болох альва интерфейс нь CEF-ийг дэмжих ёстой байдаг. Тэгэхээр интерфейсийг логик эсвэл пиц интерфейсийг зөвхөн нэг VRF-д хуваарлаж болдгоро тав талтайгаа. За тэгэхээр MPLS-ийн замтлал бол ерөөсөө энэ VRF хүснэгтээр тулгуурлаа явагдчихдаг. А тэгвэл ашиглагдж байгаа төхөөрөмжүүд маань бүгдээрээ Cisco-ийн төхөөрөмжүүд байж гэн. Тэгэхээр SAFE гэдэг маань
Cisco Express Forwarding техник гэдэг үгний төвчлөл одоо замчлалыг илүү хурдан болгодог тийм зөвхөн Cisco төхөөрөмжүүдийг дэмжин ажилтдаг. Учираас Cisco төхөөрөмжүүдийн хувьд Safe Forwarding техник үүсчээд байна. За IP routing table нь Global IP routing table-ийг үүсгэдэг Safe үүсгэдэг VRF-ийн нэг хэсэг болох интерфейсийн жагсаалтыг агуулсан байдаг. За мөн C-router болон routing протоколын солилцоо тодорхойлдог дүрмүүдийн багцтай байдаг. За мөн VPN-ийн танигч болон VPN гишүүнчлийн мэдээлэл агуулж байдаг. За ийм үснэгтэй VRF гэж нэрлэж байна тийм ээ. За энэ зурган дээр болохоор VRP үснэгт маа нөгөө P-router болгон дээр үүсч байгаа гэж хэлж ирсэн. За тэгвэл энийг нь нийлүүлээд Global Routing Table гэж хэлдэг. За тэгвэл Global Routing Table хэрэглэгч болгонд VRP хүснэгт үүсдэг. Customer X, Y, Z гэсэн 3 хэрэглэгч байлаа. Энэ хэрэглэгч болгон дээр VRP интерфейс үүснэ. VRP интерфейс болгон дээр routing protocol дот ажиллана гэсэн үг. За тэгээ BGP, USB, VIGRP. Энэ протоколын тусламжтай VRP интерфейс ба C-router лөө гэдэг амжилж байгаа. А MPLS одоо сүлжээний хувьд root distinguisher буюу RD гэдэг ойлголт гарч ирдэг. P-router хэрэглэгчдийн трафикийг тусгаарлах шаардлагатай ба хэрэглэгч бүрт зориулж нэг VRP үүсгэж байна тийм ээ. Төрмийн зургууд дээр. Тиймээс нэг P-router дээр олон VRF байж болно. Хэрэглэгчид яг ижилхэн IP хаяг хэрэглэх магадлалтай байдаг. За, customer router нь MPLS сүлжээнд байгаа backbone router-ээ дамжуулж бусад хэрэглэгчийн сайтуудтай холбогддог. P router чиглүүлэгчээр дамждаг тул эдгээр давтж буй хаягийг хооронд нь ялгах шаардлага гардаг. За, жишээ P-router лөө 3 хэрэглэгч холбогдсон гэж үзье. Эдгээр 3 хэрэглэгч гуруулаа дотоод сүлжээндээ 192.168.0.0.24-тэй хаяг хэрэглэдэг гэж үзье. Хэрэглэгчийн сүлжээг бие биенээс нь ялахын тулд хэрэглэгч бүр тус тусад нь VRF RD үүсгэх шаардлагатай болдог. Иймээс бид 192.168.0.0.24-тэй сүлжээ яг аль хэрэглэгчтэй хамааралтай ялган таних боломжтой болно. Өөрөөр хэлбэл RD-ийн урьдчилан тодорхойлогдсон дахин давтагдахгүй тоо байдаг ба энэ тоогоор нэг VRF төхрүүтийг өөр VRF төхрүүтээс ялган таньна гэсэн. Тиймээс үүнийг Road Distinguisher гэж нэрлэсэн байна. RD. За RD-ийн 64 битийн урттай 3 талбартай Type 2 byte administrator value утгуудыг өөртөө агуулсан форматыг энэ дээр харуулсан байна. Type 1, Type 2. Хэрэв үйлчлэгээ үзүүлэгч AES дугаартай бол AES-ийн дугаарыг хэрэглэнэ. За ийм RD-ийн формат байна. За энэ зурган дээр 4 сайт байна. Алсын сайтууд. За эдгээрээ бүгдийн мань custom router гэдэг. За энэ болохоор холбогдож байгаа router маань P router. За P router-ийн хооронд P router байж байгаа гэдэг. За тэгвэл P router дээр бүх холболт үйлчлэгээ хийгдчихэж тэгвэл router дээр VRF үснэгт үсээд global router гэвэл үүсдэг. Global router гэвэл маань RD дугаарыг. Өөрөөр хэл VRF-ийг ялахын тулд хэрэглэгч болгоно RD дугаарыг үүсдэг. За тэгвэл эхний сайтгийн X customer-ийн RD дугаар нь 1-ийг харьцах нь 110.0008 гэсэн router-ээс орж ирж байгаа үүдэг. За дараагийнх нь customer E-ийн RD дугаар нь 210.0008 гэсэн хэрэгчнээс оршиж байгаа хэрэглэгч. За тэгвэл энэ хэрэглэгч болгоны хоёулаа адилхан сүлжээний хаягтай хэрэглэгчэд тэг хооронд ялахын тулд RD дугаарыг өгдөг юм. За тэгвэл malt protocol P-router-ууд хооронд VPN version 4 замын мэдээллийг солилцоход ашигладаг. MP BGP 96 bit VPN version 4 prefix-ийг зөөх боломжтой. За мөн VPN шашиг холгодог үүрэгтэй байж байгаа. За нэг
автономит систем тийм ээ нэг сайт гэсэн санаа. Нэг автономит системд байгаа P өдрүүдийн хооронд үүсч байгаа MP BGP олболтыг MP I BGP гэж нэрлэдэг ба MP I BGP дүрмийг дагаж ажилладаг. Харин өөр өөр автономит систем байгаа P өдрүүдийн хооронд үүсч байгаа холболтыг MP E BGP олболт гэж нэрлэдэг. За тэнд тэмдэглэсэн байна тийм ээ. MPLS VPN төрх пакетийн forward нь BGP шинжилтийн next hop гэж заасан router нь VPN шашгыг зааж өгдөгтэй ижил router юм аа гэж. За P router нь хоёулаа P router-т ижил автономит системтэй бол I BGP-д NLRI мэдээллийг өгдөг. IGP-г ажилуулах За Cisco MPLS сүлжээнд OSP APA, ISIS хоёуланг нь дэмжин ажилддаг. За тэгэхээр MP I BGP, MP E BGP холболт гэж хоёр өөр холболтын тухай ойлголтыг мэдчихвлаа. За дараагийн нэг ойлголт дамжуулж байгаа пакетүүдийг дамжуулж байхад route, target, RTX ойлголтууд гарч ирнэ. За MPLS domain хэрэглэгддэг өөр нэг танигч нь RT. Үүний тусламжтай тодорхой нэг сайтаас судалсан зам нь аль VPN-д хамааралтай вэ гэдгийг ялахын тулд RT ашигладаг. Өөрөөр хэлбэл нэг P router дээр үүсэх VPN-уудыг хооронд нь ялгана гэсэн. За, RT нь BGP-ийн өргөтгсөн бүлгүүдийн хэрэглээгээр хийгддэг бөгөөд үүнд өндөр дараалалтай 16 бит бүрэлдэхүүн хэсэг нь тодорхой сайтын VPN гишүүнчлэлтэй харгалзахтай кодлогдсон байна. Тэгэхээр RD-ийн өөр өөр VRF-т байгаа ижил замуудыг хооронд нь ялгадаг бол RT-ийн VRF-үүдийн хооронд замын мэдээлэл солилцоход ашиглагддаг байна. Тэгэхээр хоёр тустай ойлголт байна. За root target бүтцэн root distinct юрстэй адилхан BGP community attribute-ийн өргөтгсөн хувилбар байдаг. За жишээлх юм бол root target export 65,200 өөрт байгаа замын мэдээлэл бусад VRF-д өгтөө import бусдаас авахдаа export root target attribute-ийг тодорхойлж өгдөг. Root target protocol ашиглагдсан байгаа байлаа гэж байна тийм ээ. Root target нь 65,100. За root destination нь болохоор 65,100. За тэгээд хаягийн энэ дээр харуулсан гэж байна тийм ээ эндээс бид нар шалгаж үзэх боломжтой. Эллисийн ажиллагааг одоо мэдхийн тулд бид нар control plane, data plane гэсэн ажиллагааны процессыг одоо мэддэг байх шаардлагатай. За MPLS BGP protocol маань P router-уудын хооронд ажиллаж байдаг. За ингэж ажиллахдаа IGP, LTP-ийн тусламжтайгаар ажилладаг гэсэн. C router, P router-ийн хооронд BGP стат IGP ажилладаг. Эдгээрийн хооронд ажиллаж байгаа энэ процессыг control plane and data plane гэж хэлдэг. Одоо энэ үйлдлийн талаар тайлбарлая. За control plane дээр 3 төглөлт мэдээлэл, шашны хуваарлтын мэдээлэл агуулдаг. Data plane нь шашин болон IP пакетүүдийн аль алиныхын чиглэлийг дараагийн сүлжээнд хөргөх ажлыг үзэгдэг. C чиглүүлэгчид P чиглүүлэгчтэй холбогддог бөгөөд BGP, static эсвэл IGP зэрэг чиглүүлэлтийн протоколуудыг ажилуулж чаддаг. MPLS backbone зөвхөн LTP-ийн хамт IGP хэрэглэн P router болон P router-уудын хооронд ашиглагддаг бөгөөд зөвхөн P router-уудын хооронд MP, BGP хэрэгждэг байна. За, саяны зургийн дээр тодорхой байсан. За, энэ зургийн дээр тайлбарлая. За C1, C2 гэсэн кастомер сүлжээ байж тийм ээ кастом хэрэглэгчийн сүлжээ. За тэгвэл дэшгээ хэрэглэгчийн сүлжээ маань T1 provider сүлжээ рүү холбогдсон байна. За энэ холбогдсон сүлжээг T1 T2 сүлжээ гэж нэрлэв. За тэгвэл T1 T2 сүлжээний хооронд T1 T2 гэсэн root руу толбогдно. Энэ хооронд MPLS сүлжээний бүх процесс энэ хооронд хөгддөг. За энэ зурган дээр сарай. Customer root C1 нь IP version 4-ийг шинчлэн
192-ийн 168-ийн 100-ийн 24 гэсэн хаягийг нэгтэй пакетийг P1 руу илгээж, provider root P1-ийг шинжилтийг хүлээж аваад P4 хаягийг N version 4 хаяг болгон хувирна. Ингэж хувирхтаа P1-ийг 1-ийг хайрцаг нь 111-ийн R-тэй утгыг өгөөд, за эндээс харж байгаа юм байна, ийшээ хэмжээд R-тэй утгыг өгч байгаа. Ийм одоо аяг болон хувирхсан. За ингэж хувирхтаа 1-ийг хайрцаг нь 111 гэсэн R-тэй утгыг өгөөд, VR-ийг хүснэгтлэн R-тэйгийн утгыг круулж өгч байгаа. За тэгтээ 112, 168, 100-ийн 0-ийн 24 гэжнээс ирсэн R-тэй дугаартай бүтэтийг RT дугаар дээр нь үндэслэн P дугаарыг хүчтэй 1-ийг хайрцах нь 111 гэд хүчж. Дараа нь P1-ийг V1-ийн inversion 4 шашхыг барьлахдаа P1 next hopping loopback хаягийг 172-ийн 16-11 хаяг болон дахин P1-ийн хаягийн шашхын хаягийг заа тэгэнгүүтээ 172-ийн 16-11-ийг та мэдээж ингэж хийгдэхэд энэний ард ажиллаж байгаа GP болон protocol-ын төлөвтэй энэ хийгдэж байгаа. За, loopback хаяга imp 0 гэж бодож зарлаж байна, тийм ээ. 172.16.11-ийг imp 0 гэж зарлаад дараагийн P1 router рүү дамжуулж байгаа. Provider backbone router P1 нь P1 loopback хаяг дээр L1 шашхыг өгч P2 router рүү дамжуулдаг. А провайдер бэкбон root E2 нь loopback хаяг дээр нь L2 шашрыг өгч P2 руу төгөөдөг. А тэгвэл P2 нь хэрэглэгчийн хоёр дахь сайт буюу CE2 router руу холбогдсон байгаа. P2 дээрээс downstream урсгалын шинжилтийг хүлээж авна. Энэ процесс маань өөрөө control planning процесс гэж. А дараагийн процесс нь data forwarding процесс байна. А data forwarding процесс маань CE2 customer хэсэг эхлэнэ. За CE2 122-ийн 168-ийн 200-ийн 0-ийн 1 гэсэн их сурулж бүхий IP багцыг destination хаяг болох 192-ийн 168-ийн 100-ийн 1 гэсэн хаяг руу илгээн. CE2 нь хөдөлгөөний багцыг хүлээн аваад энэ шашхыг B1 хавсаргана. Энэ нь LTP протоколын тусламжтайгаар L2 шашхыг нэмээд P2 руу хөлж, P2 нь пакетийг хүлээн аваад шашхины утга L2-ыг L1 болгон солих. Солио цаашин дамжуулна. За P1 пакет ирсэн одоо пакетэж аваад, за энэ дээр нөгөө дээр хийгдсэн imp 0 гэдэг процессыг хийгдсэн байж байгаа тийм ээ. За тэгвэл P1 пакет хүлээн аваад P1 шашх V1 бүхий багцыг E1 руу амжуулж хаана. Эндээс болохоор implement 0 гэсэн энэ дээд төвшний процессын үйлдэлүүдийг энэ дээр их сэргээр нь гүйцэтгээд цааш нь амжуулж байгаа процесс явагдсан. За тэгээд E1 нь энэ шашхийг гаргаж энэ багцыг C1 руу амжуулж хаана. За энэ процесс бол ерөөсөө data forwarding процесс явагдсан. Дараагийн слайд дээр уртлын зургийн тайлбаруудыг хийсэн байж байгаа. За ерөнхийдөө энэ шашхан би чиглүүлөгчийг нөгөө үзүүрт хөрөх хүртэл хөрөхгүй байх магадaltaй байдаг учраас бүх MPLS дамжуулалтыг IGP, LTP ашиглан гүйцэтгэдэг. За мөн VPN MPLS технологийн хувьд аюулгүй байдлыг маш сайн хангаж өгсөн гэж үзэж байгаа тийм ээ. За тэгэхээр MPLS VPN архитектурын аюулгүй байдлын шаардлагыг маш сайн одоо гүйцэтгсэн байдэг. Өөрөөр хэлбэл VPN-ээр холбогдсон интернетийн үйлчилгээ авч байгаа core сүлжээг гаднаас нь халдлага ирэхээс хамгаална, мөн дотроос нь халдлага ирэхийг хамгаалж явах ийм одоо процессыг MPLS VPN технологиуд хэрэгжиж байдаг юм. Ийм учраас MPLS VPN нь болохоор сүлжээний аюулгүй байдлыг их найдвартайгаар хангаж өгсөн гэж. Аа ингэж өнөөдрийн хичээлээр MPLS VPN-ийн тухай үзлээ. За нэмэлт материалуудыг дараах хаягаас авч олно.